18-р зууны үед Оросын хаант улсад амьдарч байсан маш баян эр болох Акинфи Демидов нэгэн хачирхалтай туршилт хийхээр шийджээ. Тэрээр өдөржин газар хаагадч ногоо тарьдаг эгэгчрийн тариачтад хандан өөрөө хэрхэн тансаг амьдардаг, яг тэр амьдралаар тариачдыг бүтэн нэг жилийн турш амьдруулах санал тавьсан байна. Өндөр дээд зэрэглийн тансаг ордон дотор байрлаж, хуруугаа зангах төдийд үйлчлэгчд хүссэн хоол, хүссэн амттныг нь өмнө нь бэлэн байлгах гих мэтээр асар их тансагфиг санал болгосон юм. Гэвч энэ бүх сайн сайхан зүйлийн хариуд ердөө ганц болцол байсан нь ийхүү бүтэн нэг жилийн турш амьдрахдаа орносоо ганц ч хорон босож болохгүй гэсэн болцол байж. Мэдээч баян ирийн уг санфиг маш олон тариачид дуртаяа зөвшөөрсөн боловч харамсалтай нь тэднээс хинэн ч бүтэн нэг жилийн турш орондоо тасралтгүй хэвтэж чадаагүй юм. Мөн хэрв тариачин шантарч орносоо босож уг тансаглыг хугацаанаас өмнө дуусгахыг хүсвэл олон нийтийн өмнө цаацлуулах ялаар шийтгүүлэх тохиротой байв. Ингээд харамсалтай нь туршилтанд орсон хүн бүр эцэстээ үхэж төгссөн байдаг. Хүнийг ямар ч хөдөлгөөнгүй удаан хугацаанд байлгах бол тухайн хүний биед ямар өөрчлөлт гарахыг мэдэх гэсэн энэ төрлийн сонирхолтой туршилт 300-ны дараа NASA-гийн эрдэмтдийн сонирхлыг дахин татсан юм. Мэдээж хэрэг удаан хугацаанд хөдөлгөөнгүй байх нь тухайн хүний биед ямартай ч сөрөг нөлөө үзүүлнэ гэдгийг хүн бүхэн мэддэг боловч яг нарийн зүйлсийг тэр бүр мэдээд байдаггүй. Тэгвэл NASA-гийн туршилтанд орсон хүмүүсийн биед ямар сөрөг өөрчлөлтүүд гарсан талаар мөн спорт хүний биед яагаад зайлшгүй шаардлагатай болохыг та энэ дугаараас мэдэж авах болно. Мэдээч хэрэг орон дотроо хэр урт хугацааны турш хөдөлгөөнгүй хэвтснээс шалтгаалаад хүмүүсийн биед харилцсан өөрөөр өөрчлөлтүүд гардаг. 2014 онд АНУ-ын иргэн Дрю Иваники өөрийн сайн дураар NASA-гийн уг туршилтанд хамрагдсан бөгөөд тэрээр 70 хоногийн турш тасралтгүйгээр орондоо хэвтэх ёстой байв. Үүний хариуд NASA 17,000 доллар өгөхөөр амласан тул тэрээр мөнгөнд болоод зөвшөрсөн байна. Гэвч тэрээр өөрийн бие махбод идэвхгүй байдалд удаан байснаас бодож ямар сөрөг өөрчлөлтүүд гарч болохыг тооцоолоогүй юм. Иваники дээр хийсэн туршилтын үр дүнг харвал орон дотроо хэвтсэн 1-7 хоног тутамд тэрээр өөрийн булчингийн массын 1% болон ясны нягтралынхаа 1% автаж байгаа нь тогтогдсон байна. Ний ялангуяа ямар ч ачаалал авч хөдөлгөөн хийхгүй байсан тул арцэг болон мөрний хэсэгт тухайн процесс хамгийн ихээр явагдсан байна. Улмаар 10 өдрийн турш орондоо хэвтсэний дараагаар булчин өөрөө ачаалал огт авахгүй байсан тул булчинд очдог сахарын хэмжээ булчинд бус харин цуснд очисноор чихрийн шижи үүсэх нөхцөлийг бүрдүүлжээ. Харин 2-7 хоногийн дараа гэхэд хит удаан хугацаагаар дээш харан хэвтсэн тул тухайн хүний дагц тохон хэсэг гойны дотор тал, шив, шагааны ар хэсгүүдэд цус хэтэрхий удаан хугацаанд хуримтлагдсны улмаас зөөлөн идүүдэд өгчлөлт үүсэж эхэлж байгаа нь тодорхой болсон байдаг. Улмаар 1 сарын дараанаас эхлэн зүрхний 1 удаагийн цохилтоор шахагддаг цусны хэмжээ 30% буурч байгаа нь тодорхой болсон юм. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл биеийн дэх хүчил төрөгчийн хэмжээ буурснаар хүн амархан ядрах, сүлдэх, толгой эргэх зэрэг олон сөрөг шинж тэмдгүүд илэрдэг байна. Харин туршилтын нийт хугацаа буюу 70 хоногийн дараа Иваникиг орносоо босдол удаан хугацааны турш хөдөлгөөнгүй шахуу байсан цусны эргэлт нь хөл хэсэг рүү ногцом нэмэгдэж түүний зүрх гинтийн ачааллын улмаас минутанд 150 хүртэл цохилж арьсан захтнаж бүх бие нь хөлөрсөн байна. Гэхдээ мэдээж тэрээр байнгын эмчлэрийн хяналтанд байсан тул энэ бүхэн түүний эрүүл мэндэд үхэх сэхэх дээрээ тулхвц ноцтой асуудал учруулж чадаагүй юм. Энэ туршилтанд NASA-гийн зүгээс сансрын нисгэгчдэд задгай сансарт тэдний эрүүл мэнд булчин болон ясанд хэрхэн сүргээр нөлөөлөх талаар тодорхой мэдээлэл олж авахын тулд хийгдсэн туршилт байв. Тэгвэл эндээс ургаад бүр сонирхолтой магадгүй айдас дагуулсан нэгэн асуулт урган гарч ирж байгаа нь хэрв хүн 70-аас илүү хоног оронд хэвтвэл тухайн хүнд юу тохиолдох вэ? Ер нь орондоо хэвтэж болох дээд хязгаар нь хэдийхэр хугацаа байх боломжтой вэ? Эрдэмтэд энэ талаар асар их тооцоо хийж ерөнхийдөө нэг жилийн турш орондоо хэвтсэний үр дүнд хүнд юу тохиолдож болох талаар нарийн судалгааг гаргасан байна. Тэгвэл та өөрийгөө бүтэн нэг жилийн турш орондоо хэвтсэний дараагаар босож байна гэд төсөөлөд үзээрэй. Өглөөний 9 цаг болж сэрүүлэг дуугарлаа. Угн хүн сэрүүлгээрээ сэрэх ёстой боловч бүхэл шүнжин унтж чадаагүй тул угаас сэрүүн байж таарна. Учир нь биеийн тамир болон дасгал хөдөлгөөн нь хүнийг сайн унтаж амархад маш их дэмжлэг үзүүлдэг бөгөөд хэрв хүн ямар ч хөдөлгөөнгүй хэвтээд байвал тухайн хүн нойргүдэлд орох нь цаг хугацааны асуудал болон ховирдаг. Сонирхуулаад хэлэхэд дундаж хүмүүс огт унталгүйгээр 5 хоног болоход дийлэн хүмүүсийн бие мах бод олон төрлийн зовируудаас гадна сэтгцийн өөрчлөлттэй болсон байдаг. Улмаар бүтэн нэг жил хэвтэлсний дараагаар та орносоо босоод хөл дээрээ тогтож чадахгүй байх магадлалтай бөгөөд
таны үе мөч болон яс булчингууд таны алхаж явдаг талаархаа бүхий л мэдээллүүдийг өөрсдийн ой санамжнаасаа мартчихсан байхаас гадна тулхуур яснууд их биеэн даахгүй байж магадгүй. Түүнчлэн дасгал хөдөлгөөн нь хүний мэдрэлийн тогтолцоонд чухал үүрэг гүйцэтгэдэг бөгөөд хэрв бүтэн нэг жилийн турш орондоо хэвтвэл та маш мартамхай болж бүр өчигдөр юу хийснээ ч санахгүй хэмжээнд мартамхай болж магадгүй. Үүнээс гадна нэг жил орондоо хэвтэлсний дараагаар та ямар ч эргэлзээгүйгээр чихрийн шижинтэй болсон байх болно. Гүйх эсвэл дунд зэргийн идэвхтэй хөдөлгөөн хийснээр хүний бие нүүрс усыг дахин боловсруулдаг ба энэ нь чихрийн шижингээс сэргийлэх гол хүчин зүйл болдог. Үүнээс гадна та нөлөөд хэмжээний илүүдэд жинтэй болсон байх нь ойлгомжтой. Мөн эдгээрээс гадна оройн стресс хэмээх стрессээр таны сэтгэл санаа болон бие махбод шаналх бөгөөд оройн 17 цагаас эхлэн энэ төрлийн стрессийн давтамж хүний биед нэмэгддэг байна. Түүнчлэн өөр нэгэн аюултай зүйл нь та орносоо босож гадаа гарч наранд гарч чадахгүй учраас таны бие махбод Д витамины архаг дутагдалт орсон байх болно. Үүний улмаас та бронхит, астм, рахит, хөхний хорт тавдар зэрэг олон төрлийн өвчнөнтэй болсон байх магадлалтай бөгөөд бүр нэг жил хүрч чадахгүй орон дотроо үхэхийг ч үгүйсгэхгүй. Иймээс альваа хүнийг эвдв төрлийн өвчин, гинтийн үхлээс хамгийн найдвартай сэргийлж байдаг зүйл бол тогтмол хөдөлгөөн, идэвхтэй дасгал сургуулилт болох нь тодорхой харагдаж байна. Олон хүмүүс ч энэ талаар ярьдаг. Гэхдээ энэ нь хэр үнэнний ортой болох их асуулт дахин урган гарч ирнэ. Хэрв та Google-ээр эрүүл мэнд болон спорт хэмээн хайлт хийвэл маш олон аз жаргалтай инэмсгэлсэн бэлтгэлийн хувцастай хүмүүсийн зургуудыг та олж харах болно. Тэрнээс биш иймэрхүү зургууд нэг их харагдахгүй болов уу? Гэвч бас л бодит байдал дээр та хэт их ачаалалтай дасгал хийсний дараагаар эсвэл удаан хугацаанд хэт их ачаалалтай дасгал хийсний үр дүнд таны цээж орчимд өвдөлт бий болдог байна. Энэ нь мэдээж удаан хугацааны дараа үүсэх үр дагавар бөгөөд хэт их ачаалын улмаас хүний зүрх ховдлын хэм алдалт хэмээх өвчнөөр шаналлах эхлэл тавигддаг гин. Энэ нь таны зүрх эмх замраагүй цохилно гэсэн үг. Мөн үүнээс гадна та хэрв өдөр бүр төсвөр төвчээр шаардсан биеийн хүчний дасгалуудыг хэтрүүлэн хийдэг бол мөн таны биед ноцтой асуудал үүсдэг байна. Учир нь өдөр бүр хүчний дасгал хийдэг хүмүүсийн булчингийн хүчил төрөгчийн хэмжээ энгийн хүмүүсийнхээс 10 дахин их нэмэгддэг бөгөөд үүний улмаас булчин болон зөөлөн идүүд эсэлтэж мөн системийн архаг үрэвсэл хэмээх өвчин үүсдэг байна. Системийн архаг үрэвсэл нь тухайн хүний Альцхаймер, Паркинсоны өвчин болон склероз мөн эрт хөгшрөлтийн үндэс болдог гин. Түүнчлэн ерөнхийдөө хүчний бэлтгэлээр хичээлдэг болон хичээлж байсан хүмүүсийг хараад байхад шахаж буй жингээ нэмэх буюу жингээр цангаж байдаг бөгөөд өдрөөс өдөрт өөрийн шахдаг жинг нэмэхийн төлөө шун тэмүүлдэг. Энэ нь нэг талаараа спорт гэх өнцгөөс нь харвал тухайн тамирчны ажил боловч спортын бус энгийн горим буюу эрүүл мэндэ бодон хичээлдэг хүмүүст тэмч таатай зүйл биш юм. Учир нь жингээс жингийн хооронд дайрснаас болж хүний үе мөч маш ихээр эффективд орж үе мөчний өрөвсөл цаашлаад 19 цагаас хойш хүний биед ажиглагддаг оройн цагийн депрессэн давтах эсвэл дисморфобиагаар шаналлах магадлал өсдөг. Дисморфобиа гэдэг нь өөрийн оюун санааг хянаж чадахгүй бие махбодоо голлох, өөрийн гадаад үзмжинд хэдэг санаа зовох сэтгэгдсэн эмгэг юм. Тэгэхээр ерөнхийдөө судалгаанаас харвал амралт болон спорт гэд бүх зүйлээ яг тохируулдаг буюу давсыг нь тааруулж чадсан хүмүүсэл хамгийн эрүүл амьдарч чадах нь тодорхой харагдаж байна.